Өнөөдөр манай студ гэгээ татуулсан бяцхан зочдороо гэрэлтлээ. Цонхон цаанаас нар гэлтгнан орж ирэх мэт цангинсан хоолой цагаахан инээд тэнгэр шиг тунгалаг харц бяцхан гинэн сэтгэл энэ орчлон бүрч хайр хөрөм болголоо. Тэдний зүрхэнд хэлж амжаагүй үгс, хийж амжаагүй тэрвэрлт, чадаагүй хайрын шивнээ бий. Тэр бүхэн төв далайгт гаталж, хязгааргүй зайг товчилж, Star телевизийн дэлгөөнөөр өнөөдөр энд ирэх гэж байна. Учир нь эдгээр бяцхан зүрхний цаана ас холоос ч хамгийн ойрхон орших аав ээжийнх нь хайр бий. Аман дээр нь хүрэлгүй үлдсэн үсийг бид илгээмж болгон дамжуулж, нэгэн гэр бүлийн зүрх сэтгэлийг дахин нэгэнтэй нь холбохыг хүссэн юм а. Энэ бол зураас бүхний хуудас биш, зурагт хавтас ч биш, харин зүрхнээс зүрхэнд хүрэх үнэн сэтгэлийн илгээмж. Энэ бол сэтгэлийн шууд юм а. Намайг мал хүчит гэдэг. Би нэгдүгээр анги. Америк. Би 4 настай. Би тэтгэлэгт ордог. Сайн уу? Намайг Ананд гэдэг. Би 3 дугаар анги 3-ын дээд сурдаг 8 настай. Хака. Намайг хахан. Том болоод ямар хүн болох вэ? Багш. Би том болоо багш болохыг хүсдэг. Багш хүүхдүүдэд гоё юм зааж өгдөг болохоор. Би том болоо завдаад ордог болохоор. Майкл Жордантай адилхан болохыг хүсдэг. Ингээд би ингээд багадаа ингээд Майкл Жордангийн нэг бичлэгийг үзсэн чинь тэгэл айгүй гоё ингээд тоглоол. Тэнгүүт нь тэгэл Майкл Жордан шиг болохыг хүсдэг болсон. Баа даатуулсан. Даатуулсан. Чөлөө цагаараа юу хийх дуртай вэ? Юм уншиж. Тэгээд юм дурах дуртай. Ээж аваа. Би ч гэсэн юм дурах хүсдэг. Би динозавр дурах дуртай. Найзуудтайгаа тоглох дуртай, лего тоглоом эвлүүлэх дуртай. Өглөө хичээлдээ явчаад тэгээд гэртээ ирчээ тэгээд тэгээ байж байгаа гэрийн даалгавраа хийчээ тэгээд гэрийн даалгавраа хийж дуусны дараа найзуудтайгаа тоглоод тэгээд сагсаа гадаа тоглоод легогоо тэгээ эвлүүлдэг. Амралтын өдөр сагсандаа яваад тэгээд сагсныхаа хүүхдүүдтэй уулзаа бас багштайгаа уулздаг. Дуртай хичээл маань биеийн тамир, математик. Биеийн тамир ингээл манай багш ингээ биеийн тамирын багш ингээл сагс тоглуулаад хөл бөм. Тэгээ спортоор хичээлдэг болохоор надаа биеийн тамир гоё идэг. Бас тоо ингээд тоо ботхоор ингээл тоо надаа амархан санагдаал явцдаг. Тэгэл тэгээ ингээд биеийн тамир, математик хоёр дуртай. Аав ээжигээ ирвэл хамгийн түрүүнд юу хийнэ гэж бодож байгаа вэ? За ээжигээ ирвэл хамгийн түрүүнд юу хийх хүсэж байна? Ээжтэй хамт байхыг. Ээжигээ тавирна. Аав ээжтэйгээ ингээл цагийг хамт өнгөрүүлэх тэгэл парк ороод кино үзээд хоолнд ороод тэгээд ингээл би тэгээ аав ээжтэйгээ цагийг хөнгөлөлтөй өнгөрүүлэхийг нэг л аав ээж ирвэл тэрийг л хүсдэг. Бас тэгээ дүүтэй болохыг хүсдэг. Эмэгтэй ч дүүтэй болохыг ч хүсдэг, эрэгтэй ч ер нь олон дүүтэй байвал гоё. Тэгээл дүүнэртэйгээ тоглоол. Аав ээж нь хизээ ирэх вэ? Хичээлдээ хамт сураа гэж. Хичээлдээ том болохоор ирнэ гэсэн. Солонгост байдаг. Намайг 1 настай хад явсан. Одоо 7 жил болж байгаа. Утсаар ярьдаг. Утсаар ингээ ярьдаг. Санаж байгаа. Ер нь тэгээл одоо ингэсэж байгаа л ирнэ гэсэн ээж аав л хоёр. Аав ээжигээ санахаараа яадаг вэ? Ээжээ санахаар та яадаг вэ? Санахаараа ингээл нэг утсаар ярьдаг. Ингээд бичлэгээ үзэх цаг боллоо. Аав ээжийнхээ аз нь болж ирсэн алдрай хөөрхөн охин марал мөчт болон гэр бүлдээ өнгө нэмж ирсэн энхрий хөөрхөн хүү анир гараг хоёртоо ээж нь энэ өдрийн минь төргийа. Ирланд улсын Давлин хотоос хоёр үрдээ бичлэг хийгээд сууж байна. Удахгүй болох их үрсийн баярын мэнд хүргэе. Та хоёртай ээж нь хязгааргүй их хайртай шүү. Удахгүй очих өдрийг ээж нь тэсэн ядан хүлээж сунаа. Аавтайгаа маш сайн байгаад нь үнэхээр их бахархаж байна. Охиныгоо 1-р ангид ороход нь хамт байж чадаагүй. Их хичээл 2-р ангид ороход нь заавал хажууд нь байна гэж бодож байна. Тэгээ миний охин 1-р ангид орсон, онц сурж байгаа. Ээж нь үнэхээр их бахархаж байна. Миний охин үнэхээр хичээнгүй, сайн байгаад нь ээж нь урам зориг аваад энчээ бас ингээд охинтойгоо цуг ингээд сурж байгаа гэж бодохоор илүү урам зориг орж байгаа. Ингээд охиноороо маш их бахархаж байгаа шүү. Миний охин үнэхээр сайн байгаа. Сайн ихч байж чадж байгаа. Охиндоо маш их хайртай шүү. Хүүгээрээ маш их бахархаж байна. Миний хүү эмээ өвөөдөө туслаад үнэхээр сайн хүү байгаа. Өвөө эмээдээ туслаад эмийн зөөж өгөөд сайн хүү байгаад нээж нь бас маш их бахархаж байгаа шүү. Хоёр үрдээ маш их хайртай, маш их санаж байна. Орой болгон бодож зүүдэлж хонж байгаа шүү. Зүүдэнд орж ирэхэд нь маш их баярлдаг. Тэгээд миний хоёр үр ээжээгээ санахгүй ингээд сайн байж байгаарэ. Удахгүй ингээ бүгдээрээ уулзаад маш удаан хамт байх болноо. Ингээ хоёр үрээ маш сайн хараад арыг нь батааж байгаа. Бас хандаа маш их баярлаа. Та гурвыгаа маш их санаж байна. Тэгээд удахгүй уулзах тэр өдрийг тэсэн ядан хоног тоолон хүлээж байгаа шүү. Тэгээд хязгааргүй хайртай шүү. Тэгээд бүх хүүхдүүддээ их хүрсэн баярын мэндийг хүргье. Сайн уу миний хүү, сайхан хүүхдээ хүүхдийн баярын мэнд хүргэе. Миний хүү мундаг байгаа шүү, лаг байгаа шүү миний хүү. Миний хүү өвөө эмээгийнхөө үгэнд сайн ороод, сагсандаа сайн яваад, сагсаа сайн тоглож сураа байж байгаараа аав ээж нь удахгүй очино. За миний хүү. Миний хүү хичээлээ сайн хийдэг шигээ сагсаа илүү сайн сураад ээж аавыгаа хүлээгээд ээж байгаарай за. Ээж аав нь хүүдээ удахгүй очино. Тэгээ дандаа хамт байна хүүтэйгээ. За юу миний хүү. Хайртай шүү хүүдээ. Миний хүү аав ээж нь хүүгээ маш их санаж байгаа шүү. Хүүгээ санаж байгаа ч гэсэн хүүгийнхаа ирээдүйн сайн сайхны төлөө хичээнгүйлэн ажиллаж байгаа. Миний хүү тэрийг сайн ойлгоорой. Миний хүү олон хүний хайрын дунд өсөж байгаа болохоор зоригтой, зоригтой, өөртөө итгэлтэй, ирээдүйд мөрөөдлөө биелүүлсэн, олон хүн тусалсан, сайн сайхныг түгээсэн, сайн хүн болно гэж ээж нь хүүдээ итгэж байгаа шүү. Хүүдээ хайртай шүү үнсээ. Бичлэг үзээд ямар санагдсан бэ? Ингээ гоё санагдсан тэгэл. Ингээл хайртай мэдрэмж төрж байна тэгэл. Аав ээжээсээ хол хэцүү байдаг уу? Хэцүү зүйл бол нэг жоохон л байдаг. Гэхдээ сагсаа аалаа тоглож байгаа. За нэг удаа энэ өвдгөн амир бүтээжсэн. Гэхдээ тэр үед бол ихтэй тэссэн. Тэгээ одоо сагсаас өргөжлүүлээ тоглоно. Аав ээжигээ санаж байна уу? Зөндөө. Би ч гэсэн зөндөө. Санаж байгаа. Аав ээжтэй хандаж хэлэх үг байна уу? Аав ээж хоёртой хайртай шүү. Аав ээж хоёртой хайртай шүү. Ээжтэй хайртай шүү. Би аавтай хайртай шүү. Аав ээжээ хайртай шүү. Эмээ өвдөө хайртай шүү. Юм болоо, чихэр юм болоо. Юу агаасаа гэж бодож байна? Юу юм бол? Гоё. Чи гой бэлгээ задлаад харуулж болно шүү дээ. Лего юм шүү дээ. Ээж аав хоёртаа баярлалаа. Хайртай шүү. Үзэлтээ. Хүүхдүүд хүүхдийн баярын мэнд хүргэе. Ингээд хүүхдийн баяраар хэдүүлээ ингээ баяраа ингээ гоё тэмдэглээд эвтэй нэртэй хамтдаа байцгаарай гэж хэлье. Бүх хүүхдүүдтэй хүүхдийн баярын мэнд хүргэе.